За, hi guys. Одоо бид хоёр CEO ороод ирсэн. Амтлаа амтлан оноо өгнө. Хөөе, бид хоёр сая CEO-гээс аймар гоё юм олсон, донат хийдэг юм. Тийм. За. За. Одоо та нарт харуулъя. Харахад бэлэн үү? 1 2 3 энийг хийн. Ус юусоо ашиглахгүй шүү те. Цараа. Донатаа өгөж болсон. Гэхдээ бид хоёр нэг ч амсаагүй байгаа. Нүүн дээр. За, одоо бичлэг рүүгээ явцгаая. Орцгооё. За, манайхаан ширээн дээрээ өрөө тавьчихлаа. За, манай бага дүү хамт олсон идэн үүн идэж уун. За, олон талаа юм яриад байлгүй донатаа хэлчихье. Донатаа хамгийн эхэнд хэлье. Хамгийн сонирхолтой болохоор донатыг юм хий. Oh my. Үнэн амж байна. My gosh. Oh my god. Энэ нөгөө хийдэг савн юм шиг байна. Хар даа. Йоо, энийг хар даа манайхаан. Хар даа манайхаан. Йоо, энэ ус ашиглах юм шүү дээ. Усаа. Арай ч үгүй юм дээ. За. Бүлэг харуулах уу? Эднэрийн утгыг олчоод хэдүүлээ хий. Одоо амтнаа эхэлцгээе. Тийм ээ. За, одоо болохоор Энэ бол мэдэн байцааны амттай. Одоо ийм төрөлтэй. Аха. Бичлэгтээ шинэ төрөл гарсан байсан би харсан. Гарны хүнтэй. Үзсэн бас. Энэ байна. За, лаан байцаатай төрөл нь. Мм. Энэ чи ямар гоё юм бэ? За, ийм төрөл. Үу. Мм. Энэ төрөл. Аха. 10-аас 8.5. 10-аас 10. Энэ чи халуун юм шүү дээ. Дүүртэл нь авнаа. Заваараа. Үстэй. Йоо, зангаж өгч байгаа юм шиг үү юм. За, одоо оноог. 10-аас 8. Бүгдээ угаасаа гоё юм чин 10-аас 10. Угаасаа л энэ 10-аас 10. Юм л бол 10-аас 10. Одоо тараг. Уужээсэн юм аа юм те. Аха. Миний дүү гальш ууч. Энэ минийх. Гоё юм байна уу? Илүү. Ва, энэ тараг угаасаа гоё шүү те. Бас энгийн ч гэсэн сахартай байлаад ирэхэд үнэхээр гоё. Сайн тараг. Йогурт. За, хурдан задлаа дээ. Манай дүү энд аймар ичиж байна. Мэрэд. Ваа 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 гэлээ ёо. Энэ ёстой. Хөөе, энэ донатын бичлэгийг дараа нь оруулъя за юу. Ямар ч чинь орцыг нь уншаад дараа нь хий. Энийг Бичлэгээ дуусгачхаад шууд тэр донатын бичлэгийг оруулна за юу. Та нар харин лайк, subscribe аа дүүргээд байж. Ус хамгийн эхэнд ус тэгээд бүр ингээ олгоод шоколадтай төрөл нь юм байна. Тэгээд нэг ийм юмар ингээд энд нь хийчих юм байна уу? Яг дүүдээ хийхээ мартаад нэг хүн мартчихлаа хэдүүлээ. Хэдүүлээ гэж чи юу ах? Асгачихлаа хүү. Том том жимстэй юм биш. Оо! Ана. Манай 2 3 Да. Аа Хачин тавьж гин үү, яаж юм? Хачаад авчлаа. За. За энэ хүрээд бичлэг маань өндөрлөө. Аха. За, дараа нь уулзацгаая, түр бай. Донатын бичлэгийг дараа нь оруулах болно.